자, 그렇지. 나 지금 더 커. 조금씩 다르겠죠. 다르지는 않지. 이게 또 자, 재밌죠. 자. 선발찬호. 선수 듣지노 хүмүүс에 선발찬호. асрал лагер паркаас ярьж байна. Тэгээд өнөөдөр шилэн цагийн мэн сайтаас бас миний эрхэлдэг чиглэлийн дагуу ярилцъя гэсэн юм аа. Тэгээд миний ярьдаг сэдвийг манай одоо харилцагчд бол мэдж байгаа. Тэгээд тэр талаараа ярилцах байхаа. За одоогийн байдлаар 4 хүн орж ирсэн байна. За ингээд ерөнхийдөө ярианд ороо явчих гэж бодож байна. За тэгэхээр ирсэн асуулт бол ерөнхийдөө юу байгаа? Ирсэн асуулт ер нь Монголд нарийн ногоо яагаад ховордчихвоо гэдэг асуулт. Тэгэхээр энэ бас бидний хувьд бол хүнсний хангамж, аюулгүй байдал гэдэг бол хүн болгонд бас одоо амин чухал сэдв. За тэгэхээр өнөөдрийн хувьд энэ COVID-19 буюу цар тахал гарч 20 цэрийн дэглэм тогтоосонтой холбогдоод манай Монголын зах зээл дээр ялангуяа нарийн ногооны хомсдол яг бий болсон байна. Яг өнөөдрийн байдлаар бидний өдөр тутмын хэрэгэлдэг одоо өргөс тэмх, улаан лоол, тэгээ навчт ногоонууд, бууцаа, юуцаа, салаадны навч гих зэргийн ийм ногоонууд бол зах зээл дээр байхгүй болсон байгаа. Тэгээ хүмүүсийн асуудаг асуулт бол юу вэ нөхөр? Өнөөдөр хэдийгээр энэ 20 цэрийн дэглэм тогтоож одоо урд хилийг хаасантай холбогдоод яхаар хил хаахаар зэрэг энэ ногоо байхгүй болчих тийм бэ. Хил хаасантай холбогдуулаад Монголд ногоо урхаа болцсон юм уу гэд хүмүүс энэ сошиалор иймэрхүү сэдвтэй зүйлүүд энд бол юу гэхээр зэрэг мэдээж яриг манай байгаль орчин цагуурын нөхцлөөс болоод өвлийн хүйтэн болсон учраас одоо зуны хөлөмжүүд бол бүх тариалт зогссон. За ил талбай ногоо тарих ажил зогссон юм байж байгаа. За тэгэхээр мэдээж яриг Монголд одоо гарын 5 хуруунд багтахаар цөөхөн одоо өвлийн хөлөмжийн аж ахуй ажиллаж байгаа. Ерөнхийдөө жилийн 4 улиралд одоо ногоо тарихын аж ахуй бол сүүлийн хэдхэн жилийн дотор одоо бас хөгжих гэж ингэж хөл дээрээ тогтох гэж чадан ингээ явж байгаа. За гол нөлөөлөл бол юу байна вэ гэхээр зэрэг манай байгаль цагуурын нөхцөл өвлийн улиралд одоо маш эрс тэсхүүтийн юм уур амьсгалтай хасах 40 градус шөндөө. Одоо бол ер нь ялангуяа зарим одоо нутгаар бол хасах 30-аас дээш градус аль хэдийн бий болсон. Өдөртөө бол 23-аас 25, 26 градус гэсэн юм байна. За тэгэхээр нарийн ногоо гэдэг бол тариална гэдэг энэ ажил бол мэдээж хэрэг амьд одоо ургамлыг ургуулах тухай асуудал. За тэгэхээр энэ бидний өдөр тутам хүнсэндээ хэрэгэлдэг энэ нарийн ногоо болохоор бас нэлээд хэмжээний одоо дулаан, чиг тэгээд бусад одоо нөхцөлийг шаарддаг юм байж байгаа. За тэгэхээр ерөнхийдөө
энэ шөндөө ялангуяа энэ асах 30-аас дээш градус хүйтэн болоод ирэхийн нөхцөлд бол мэдээж хэрэг тэр амьд ургамлыг ургуулахад нэлээд одоо нөхцөл шаардж байгаамаа. За тэгэхээр ерөнхийдөө өвлийн дулаан хөлөмж дээр нь энэ дулааны хангамж болон бусад одоо дид битцийн асуудлуудыг шийдээд энэ нарийн ногоо ургуулахт бол одоо нэлээд сэтгэл одоо арчилгаа өдөр тутам цаг тутмын одоо ийм арчилгаа үйлчилгээ хийж ээж энэ ногоог ургуулдаг ийм зүйлтэй ийм одоо аж ахуй юм аа. За тэгэхээр ерөнхийдөө манай орны нөхцөлд бол зуны 3 сар ерөнхийдөө нэг 6 сараас 9 сарын одоо нэг 15 тойрог хүртэлх хугацаанд бид нэр одоо ургамал ургуулж түүнээсээ үр жимс авч явах ийм одоо боломж байгаа. За тэгэхээр ерөнхийдөө энэ нарийн ногооны энэ одоо гарал үүсэл нь бол ихэвчлэн одоо халуун дулаан орны энэ нөхцөлд ургадаг энэ ургамлыг хүн одоо тармилжуулж ургуулж байгаа учраас тэдэнд манай орны нөхцөлд одоо шаардсан дулааны хангамжийг хийхэд бол нэлээд бас өндөр зардал гардаг ийм зүйл юм аа. За тэгэхээр энэтэй холбоотой одоо зах зээл дээр энэ өдөр тутмын хэрэгэлдэг нарийн ногоо. Нарийн ногоо нь өөрөө ямар онцлогтой юм бэ гэхээр одоо бусад төмс хүнсний ногоо гэж ил талбай тариалдаг одоо төмс одоо манжин луун байцаа сонгон гэх зэргийн одоо хүнсний ногоонуудаас онцлог юм нь юу байна вэ гэхээр нарийн ногоог ингэж удаан хугацаагаар хадгалах тийм боломжгүй. Өөрөөсөө нарийн ногоо гэдэг бол өдөр тутам шинээр нь хэрэглэж ээж тэр одоо хүнд хэрэгтэй шаардлагатай тэр тэжил шимт бодисыг бол хүн өөртөө. За тэгэхээр нарийн ногоог одоо хүлэмжин тарьдаг. За нарийн ногоог ерөнхийдөө халуун боловсруулалт буюу одоо чанж болгож хэрэглэхгүй шууд одоо түүхийгээр нь хэрэглэдэг. Тэгэхээр манайхан мэдж байгаа өгөрцөө помидор одоо бууцаа, юуцаа, салаадны навч гэдгийг бол бид нэр шууд түүхийгээр нь гэрчээд одоо хэрэглэдэг. Салаад хийгээд ингэж иддэг юм зүйл шүү дээ. Тийм учраас энэ ногоог бол одоо бусад төмс хүнсний ногоо шиг зойронд хадгалаад юм уу одоо хөрөгчөнд ч гэсэн одоо маш хурдан хугацаанд тэр үр шимээ алддаг. Тэгэхээр ер нь нарийн ногоог бол шинээр нь яг өнөөдөр одоо хурааж авсан байдлаар нь шууд ингэж хэрэглэх юм шаардлагатай ногоо байгаамаа. За тэгэхээр монголчууд бидний хувьд энэ цагуурын нөхцлөөс болоод нарийн ногоогоо ялангуяа өвлийн улиралд тариалахад нэлээд хэдэн одоо технологийн хүчин зүйлүүд байгаа. Нэгдүгээрт одоо шаардлагатай дулааны хангамж мууддаг. Нар энэ одоо өдөр одоо үргэлжлэх хугацаа юу? Одоо нар бол өдөрт бол зунтай харьцуулахад бол өглөө 9 цаг гэж яхад одоо нар гараад үндсэндээ 4 цаг гэхэд бол нар одоо уулын цаагуур орж байгаа. Тэгэхээр энэ нарны эрчим, дулаан, гэрэл авах хугацаа нь багасж байгаа учраас энэ ургамлыг одоо ургахад нь дулааны хангамж болон гэрлийн хангамж дутагддаг ийм тал байгаа. За мэдээж хэрэг механик аргаар одоо дулааныг нэмэгдүүлэх, гэрлийн бас нэмэгдүүлэх сүүлийн үеийн орчин үеийн ийм технологиуд гэрэл чийдэнгээр шарах юм уу, ургамал шаардлагатай нарны гэрлийг одоо хийлээр бий болох ийм технологиуд бол гарч ирсэн. За тэгэхээр нэг дахь шалтгаан нь энэ дулаан гэрлийн хангамжийн асуудал байна. За хоёр дахь шалтгаан юу байна вэ гэхээр зэрэг энэ одоо технологийн гормын асуудлууд байж байгаа. За тэгэхээр мэдээж хэрэг ялангуяа энэ эрт харанхуй болж байгаатай холбогдоод энэ ногоогоо арчлах дээр бол бас тодорхой хэмжээний ногоочдын одоо хөдөлмөрлөх нөхцөл одоо бас хэцүү болдог. Нөгөө талаар ерөнхийдөө
энэ тарж байгаа ургамал ногоо ялангуяа энэ нэлээд өндөр хэмжээгээр шаарддаг, дулаан шаарддаг, чийг шаарддаг, тухайлбал нарны гэрэл шаарддаг энэ өргөс тэмх, улаан лойл эднэр бол нэлээд урах хугацаануудаа ширж одоо боловсрох, жимсэн боловсрох хугацаа нь бол удаж нэлээд одоо урт удаан хугацаанд арчилгаа шаарддаг биеийн жин хүртэл багасдаг ийм нөхцлүүд бол байгаамаа. За тэгэхээр энэ одоо ургамал шаардлагатай тэр бид нар ямар арга хэмжээ авах вэ гэхээр одоо нэлээд одоо зардал өсөж байгаа. За тэгээд ерөнхийдөө бол одоо яг дулаан гэрлийн хангамж энэ одоо шаардлагатай тэрийг хангана гэхэд бас өртгө ногооны өртгө нэлээд өсдөг. За тэгээд яг энэ жилийн хувьд бол манайх яг энэ өвлөө улиралд тариалж одоо өдөр тутам өргөс тэмх улаан лойл гаргах энэ яг шатанда нэг бас нэг төрийн бодлого шийдвэртэй холбоотой бас нэг биднэрт бэрхшээл гарсан. Юу гэхээр зэрэг манайх бол хүлэмжийн аж ахуй шугам фабрикт буюу хаан уул дүргийн 13 дугаар хороо туул тосгонд одоо манай хүлэмжийн аж ахуй байгаа. За тэгэхээр энд одоо энэ агаарын бохирдлогтой тэмцэх зорилгоор энэ түүхийн нүүрсийг бол хоригдсон. Тэгээд энд бол одоо шахмал түлш түл гэдэг ийм одоо төрийн шийдвэр гарсан. Тэгээд бид нэр энэ өвлийн хувьд бол тэр шахмал түлшийг хэрэгжилж одоо хүлэмжээ дулааны асуудлыг шийдэж аваад тэгээд үндсэндээ бол 12 сар гараад одоо шөнийн температур хасах 30 градус хүрэхэд бол хүлэмжинд шаардлагатай одоо тэр дулааныг өөрөөр хэлбэл шахмал түлшний илч бол хүрэлцэхгүйтэй холбогдоод ингээд яг ургацсан чигдрээд одоо өргөс тэмх улаан лойлоо хурааж агаад ингээд бас хүлэмжээ хөлдөөсөн юм одоо охиролтой зүйл болсон. Тэгэхээр ерөнхийдөө цаашдаа энэ бас урд нь туршиж байгаагүй ялангуяа үйлдвэрлэлийн одоо дулааныг хангах том хэмжээний одоо 100-нд тухайлбал 1000 м квадрат талбайг халаах тэр одоо дулаан хангах тэр 100-нд бол энэ шахмал түлш бол элчин бас хүрэхгүй байна. Бид нар бол урд нь ерөөс хаанч туршаагүй ийм зүйл дээр одоо засгийнхаа шийдвэрийг хэрэгжүүлж аваад ингэсэн. Тэг ийм байдлаас болоод ерөнхийдөө дагалт цагуурын нөхцөл бусад хүчин зүйлүүдээс болоод Монголын зах зээл дээр өнөөдөр нарийн ногоо бол байхгүй. Монголд ургуулсан одоо ийм нарийн ногоо ялангуяа өргөс тэмх улаан лойлын хувьд байхгүй. За навчт ногооны хувьд бол зуны улиралд бид нэг үр суулгаад нэг 30-аас 35 хоногийн хугацаанд бууцаа, юуцаа, салаадны навчийг хураадаг байсан бол одоо бас дулаан гэрлийн хангамж мууцснаар ерөнхийдөө нэг 50-аас дээш хоногийн хугацаанд одоо яг хүний хэрэгцээг хангах тэр болсон энэ навчт ногоо бол гарч байгаа гэсэн ийм зүйлүүд байна. За тэгэхээр ерөнхийдөө Монголд ерөөсөө цаашдаа ингээд өөрсдөө энэ манай ногоочд энэ өвлөө улиралд ногоогоо тарьж чадахгүй юм уу? Ерөөсөө дандаа хятад ногоо идэх юм уу гэдэг ийм асуулт байгаа юм л да. Тэгэхээр ер нь бол ялангуяа дулааны хангамжийг түүхийн нүүрсээ түлээд бид нэр өнгөрсөн 4 жилд бол өвөл шинэ жил цагаан сарын үеэр бол нарийн ногоонуудаа гаргаж авч ийсэн юм аа. За тэгэхээр энд юу байна вэ гэхээр зэрэг манай төр бас нэг жоох уян хатан энэ үйлдвэрлэлийнхаа салбар ялангуяа энэ одоо амьд ургамал тарьж байгаа энэ аж ахуй нэгжээ бас нэг тусад нь анхаарад шийдвэрээ бас нэг уян хатан гаргаасаа гэсэн ийм л зүйл байна. А нөгөө талаар ер нь бол өвлөө улиралд мэдээж хэрэг нарийн ногоо бол тарьдаг аж ахуй нэгжүүд одоо төрийн дэмжлэг бодлого зохицуулалт хэрвээ сайн болвол цаашдаа бол өвлөө улиралд бүх төрлийн ногоогоо одоо тарьж ургуулах юм боломж байгаа.
яг өнөөдрийн байдалтай холбогдуулаад хүмүүсийн одоо ярьж байгаа юм хил хаасантай холбогдоод Монгол ногоо байхгүй болчт юм аа гэд. Ер нь бол өнгөрсөн одоо зах зээл чилсэн 30 жилийн хугацаанд бол урд зах зээл дээрээс орж ирсэн одоо хөршөөс импорт орж ирсэн ногоо бол үнэхээр нийт манай хэрэглээний 70-80-аас дээш хувь бол одоо импортын ногоо бол одоо эзэгнэж байгаа. За тэгэхээр энэ ногоог худалдаалдаг одоо манай зах дэлгүүр худалдааны газрууд бол байнга одоо Монгол ногоо гэсэн нэрээр одоо худалдаалж яадаг. Монгол ногоо ялангуяа өвлийн улиралд гарч байгаа хэмжээ нь бага байдаг боловч байнга одоо Монгол гэдэг нэрээр одоо бас борлуулалт хийж ард түмнээ хуурч явсан. Энэ нь одоо яг энэ хил хаасантай холбогдоод юу яаж байна? Одоо үнэхээр нарийн ногоо бол байхгүй болчлоо. За яг ер нь энэ ийм эрсдэл суур амьсгалтай ийм цаг уурын нөхцөлтэй манай оронд бол нэлээд төрийн бодлого зохицуулалт дэмжлэг хэрэгтэй байгаамаа. За нөгөө талаар энэ хувийн одоо хвшлүүд хүмүүс тариалахад ямар хүчин зүйлүүд байгаа юм бэ гэж. За мэдээж эерэг одоо бол яг монголчуудын хувьд бас нэг сүүлийн жилүүдэд ялангуяа энэ салбарт ажиллаж байгаа хүний хувьд мэддэг юм юу гэхээр зэрэг манай одоо эмэгтэйчүүд ялангуяа эхчүүд одоо манай эзэгтэйнэр бол өөрийнхөө эрүүл мэндэд маш анхаардаг болсон. Гоо сайханд анхаардаг болсон. Биеийнхээ галбир хэлбэрт анхаардаг. Одоо турах гэдэг ийм нэг зүйл илүү хоол идэхгүй, илүү жингүй гэсэн ийм зүйлүүдээс болоод маш олон хүмүүс одоо энэ ногоон хоолнд орж байгаа. Энэ ногоон хоолны одоо ногооны хэрэгцээ зах зээл бол маш хурдтай эрэлт хэрэгцээ нэмэгдэж байгаа ийм зүйл юм. Тэгэхээр цаашдаа энэ одоо өсөн нэмэгдэж байгаа энэ хэрэглээ монголчуудын энэ хоолны одоо орц нормонд одоо ногооны эзлэх хөв ихсэж байгаа. Манайхан бол сүүлийн одоо 30 жилд бол маш олон одоо газруудаар явж ажиллаж амьдарч ингэж ирсний нөлөөнд бас энэ ногоон хоолны одоо ач холбогдол ихсэж байгаа. За тийм учраас энэ дээр ийм одоо эрсдэл суур амьсгалтай ийм нөхцөлд одоо хувийн хвшлийнхэн яг энэ бүх асуудлуудаа шийднэ гэхэд бол бас хүндрэл байгаа. Энийг бол заавал нэг төрлийн бодлого зохицуулалтаар шийдэх ёстой. Ногоо тарина жилийн 4 улиралд одоо ургац авч ард түмнээ хангана гэдэг асуудал нь зөвхөн нэг одоо хувийн хвшлийн идэхэн одоо энэ талын мэрэгжлийн юм уу энэ чиглэлийн хоббитой энэ улсуудын аж ахуй биш юм аа. Тэгэхээр бусад орнуудын туршлагыг аваад үзэхэд ерөөсөө энэ хүн амын хүнсний хангамж аюулгүй байдалтай холбоотой энэ асуудал бол төрийн дэмжлэг тусалцаатайгаар шийдэгдэнэ. Сүүлийн жилүүдэд энэ өвлийн хүлэмжийн аж ахуйг сонирхсон маш олон хүмүүс байгаа. Ерөөсөө жилийн 4 улиралд ажилтаа орлоготой байх боломж нь энэ өвлийн хүлэмжийн аж ахуй. Бусад одоо манай материалын үйлдвэрийн аж ахуйн салбарууд бол бүгдээрээ цаг уурын нөхцлөөс болоод одоо удирдлагын чанартай ажиллаж байна. Барилга бол одоо шавар нь зогсож байна. За бусад газар тариалан хөрсөн дээр одоо тариалдаг бүх аж ахуйнууд газар хөлтгөр зогсно. Бичил уурхайнууд зогсож байна. Инхээр ерөнхийдөө бол Монголын аж ахуй амьдрал бол ийм удирдлагын чанартай юм болж байгаа. Ерөнхийдөө жилийн 4 улиралд ажилтаа орлоготой цалинтай хүмүүс бол төрийн албан хаагчд байна. Тэгэхээр манай цаашдаа аж ахуй бизнес бол юу гэхээр зэрэг жилийн 4 улиралд хүн ажилтаа орлоготой амьдрах ёстой. Энийний нэг одоо боломж нь бол энэ өвлийн хүлэмжинд байгаа. Энийг дагаад маш олон хүмүүс одоо жилийн 4 улиралд ногоо жимс тариалах юм сонирхолтой одоо биднээс байнгын зөвлөгөө авч яаж одоо өвлийн хүлэмжийг барьж байгуулах, яаж ногоо тарьж арчлах технологи гэх мэтийн ийм зүйлүүдийг бол хөдөө
хотгүй маш олон хүмүүс одоо сонирхож ингэж явдаг. Өнөөдөр ганц бэрхшээл бол юу гэхээр зэрэг ямар одоо асуудал энэ хүмүүст байна вэ гэхээр сонирхол нь байна. Энийг сэтгэл гаргаад одоо тэр өвлийн байр байшингийн хүлэмжийн байшин барихад мэдээж хэрэг гадаа хасах 40 градуст дотроо нэмэх 20 градустай байх нь одоо барилгад нэлээд хэмжээний мөнгө төгрөг орж байгаа. Ингээд бүгдээрээ зээл хөөцөлтөд ингээ явж байгаа. Тэгэхээр энэ зээл нь яг одоо юм хий бүтээ гэсэн юм хүмүүстэй бол очихгүй байна. За ерөнхийдөө энэ чиглэлийн аж ахуй эрхэлж байгаа хүмүүст бэрхшээлүүд юу байна вэхээр хамгийн нэгдүгürt газар олдохгүй байна. Энэ ногоог тарийгээд газар хүсээд ингээ явахаар ялангуяа Улаанбаатар орчинд бол ерөөсөө газар байхгүй. Тэгэхээр яг үхээр зэрэг газрыг одоо худалдаж аавна. За хамгийн багадаа одоо 20-30 сая төгрөгөөр одоо бага хэмжээний газар худалдаж аваад тэгээд дээр нь зээл аваад зээл нь бүтээд барьцаа хөрөнгө байршуулад тэгээ хүүгээ төлөөд байшингаа барина. Байшин одоо өвлийн хүлэмжийн барилгыг дулаан алдагдaltaгүй тийм зузаан хамтай их гүнзгий суурьтай ийм байшин барихад нэлээд мөнгө орноо. За тэгэхээр хүлэмжийн барилгыг барья гэж бодоход тог цахилгаанаа татнаа өөрсдөө. Энд бол одоо нэг трансформатор суулгаж Улаанбаатар цахилгаан шугам сүлжээнээс техникийн нөхцөл аавна гэдэг бол ногоочын хүнд бол нэлээд одоо биелэхгүй юм одоо мөрөөдлийн юм байгаа. Дараа нь бид нар худаг ус гаргана. Нэгэнт аж ахуй юм чинь бас нэг гадуура хашаа хавирахтай болно. Ингээд зээл авсан хүмүүс бол энэ барилгын материалын одоо үнийн хөөрөгдөл гэх юм уу? Энэ зүйлүүдээс болоод авсан зээлээ эцэст нь барилга байшин худаг ус тог цахилгаанаа тавиад одоо ингэсээр байгаад одоо үрээ аваад нөгөө ногоогоо тарих өдөр тутмын урсгал зардал одоо цахилгааныхаа мөнгийг төлөхөөс эхлээд ногоочдынхоо цалин хоолны асуудал бензин тос үрийн мөнгө тэгээд арчилгаанд шаардлагатай тэр бордоо энэ зэрэг зүйлүүд урсгал зардалтай бол үнэхээр бас сөхөрж байгаа ийм зүйл байгаа. За тэгэхээр мэдээж энд асууж байна л да. Жижиг дундын сангаас зээл аваад ингээ явж болох уу? Болно. Би жишээлбэл маш олон жил энэ одоо зээл хөөцөлдөж бүх арилжааны банкудад төслөө өгж ингэж явсан. Тэгээд 2018 онд жижиг дунд үйлдвэрийн сангаас зээл аваад одоо ажиллаа явж байна. Ерөнхийдөө бол яг одоо энэ аж ахуй хөтлөөд тэгээд ногоогоо гаргаад тэгээд зах зээлд өөрсдөө өрсөлдөж одоо борлуулах асуудал одоо дараагийн нэг хүндрэл байна ногоочдын хувьд бол юу гэхээр зэрэг хятадаас ирж байгаа ногоо маш их хэмжээгээр богоноороо одоо том одоо ачааны машинаар ингэж бууж байгаамаа. Хятадаас ирж байгаа ногоо бол одоо нэлээд хэдэг ар дамжаад өөрөөр хэлбэл хятадын урд дулаан мужаас таригдсан ногоог одоо Бээжингийн одоо ногооны худалдаачд авчираад бусад одоо муж хот руугаа ингэж түгээдэг. Тэр дунд бол Монгол руу ирж байгаа ногоо Ирээн гэдэг хотод төвлөрж байгаамаа. Ирээнээс манай одоо ногооны 8-ачд бол одоо бэлэн мөнгөөр очиж худалдаж авдаг. Мэдээж хэрэг нарийн ногоо бол удаа хугацаанд хадгалах боломжгүй ерөнхийдөө маш хурдан мууддаг учраас үн нэлээд их хэмжээгээр бөөний үнээр ингэж хямд үнэтэй ирж байгаамаа. За ингээд манай хил давж орж ирсэн энэ ногоонууд бол хаан тарьсан, хин гэдэг хүн тарьсан, хизээ хураасан энэ гарал үүсэлгүй маш хэмжээний одоо хэмийн бордоо урмал хамгааллын одоо бодис гербицид, пестицид хэрэгэлсэн ийм ногоо манай хилээр орж ирээд Барс гэдэг худалдааны төв дээр төвлөрөөд бүх аймаг сум руу хуваарлагдж байгаамаа. Энд манай Барсын одоо ногооны 8-ачд бол ерөөсөө нэг хил дээр одоо нэг 100 орчим төгрөг нэмээд тэр хайрцагтай савтай тэр чигээр ингээд аймаг хот руу ачуулаад тэгэд Монгол улс тэр улс даяараа бүхэл аймаг сум иргэд болвол
юу гэхээр зэрэг энэ хятад ногоог идэж байгаа. За тэгэхээр тэр бөөний ногооны хажууд бидний одоо тарьж байгаа энэ байгаль цагуурын нөхцөл дулаан бусад одоо хангамж тэгээ мэдээж хэрэг энэ аж ахуйнуудын одоо технологийн асуудлууд хүн хүчний нөөц ийм зүйлүүд нь өөрөө хятад ногооны үнэтэй өрсөлдөх юм боломжгүй болж байгаа. Тэртээ тэргүй зах зээл одоо борлуулалт логистик тээврийн асуудлыг тэр ногоо тарьж байгаа компани өөрсдөө хариуцж байгаа учраас энэ зах зээл дээр одоо хятад ногоотой өрсөлдөж одоо борлуулна гэдэг бол бид нар үн тогтоох боломжгүй. Тэгэхээр ерөөсөө нийт одоо иргэдээс ирж байгаа одоо шүүмжил бол юу вэ гэхээр яагаад Монгол тарьсан ногоо ийм үнэтэй байдаг юм бэ гэж. Мэдээж хэрэг Монгол ногоо хятад ногоо хоёр технологийн хувьд бол биднэрт бордоо байхгүй. Бид нар зах зээл дээр одоо бордоо худалдаж авъя гэхэд гаднаас орж ирдэг Монгол тиймийн үйлдвэр байхгүй. Одоо ийм нөхцөл байдлаас үүдээд бидний одоо тарьж байгаа ногоо бол яг байгалийн одоо өөрийнхөө замаар таригдж байгаа. Өөрөөр хэлбэл экологийн цэвэр органик ийм ногоог бид нэр тарьж байгаа. Өнөөдөр дэлхийн зах зээл дээр органик одоо жимс ногоо нөгөө химийн бордоогоор борцсон гербицид, пестицидийг өндөр доозоор хэрэглэсэн ногооноос 3 дахин үнэтэй байх ийм жамтай. Гэхдээ бид нар хязгаарч үнийг тогтоодоггүй. Тэгэл альва одоо бүтээгдэхүүнд өөрийн гэсэн ордог өвтөг байгаа. Энэ хятадаас ирсэн ногооны зах зээлийн одоо дундаж үнээр бид нар ингээ борлуулалт хийж байгаа. Нөгөө талаар энэ тархаа бутархаа энэ тэнд нэг ганц хоёр хүлэмжтэй ийм аж ахуйнууд бол энэ зах зээл дээр өрсөлдөх одоо нэг хүлэмжнээс гарч байгаа ургацын хэмжээ бага учраас энэ үн тогтоогоод хөөрөгдөөд ингээ явах ийм боломж байхгүй. Тэм учраас өөрөөр хэлбэл энд бол төрийн бодлого зохицуулалт хэрэгтэй. За яг өнөөдөр мэдээж хэрэг яагаад гэдэг энэ асуултууд ирж байна л да. Өнөөдөр манай энэ ногооны аж ахуй дээр одоо тулгарж байгаа бэрхшээлүүдийн талаас асууж байна. Хамгийн том бэрхшээл бол энэ ногоочин ажилчдын тогтвор суурьшилтай ажиллах байдал. Өнөөдөр тэртээ тэргүй монголчууд бид нар одоо үе удмаараа ингэж нэг ногоо тарьж явсан ийм туршлага уламжил байхгүй учраас ногоо тарьдаг хүмүүс бол зах зээл дээр одоо ажил хайж байгаа хүмүүст бол ерөөсөө урд нь энэ ногоог тарьж исэн юм туршлага байхгүй. Тэгэхээр үндсэндээ одоо бид нар зах зээл дээрээс одоо ногоочдоо зарлаж олж аваад тэднийг сургах ажлыг давхар хийж байгаа. Энэ бол үйлдвэрлэл биш, энэ бол сургалтын бааз. Энэ дээр бол дадлагжигч нарт одоо ногоо тарих тухай энэ зүйлийг эхнээс нь ингэж одоо зааж яваад жоохон одоо гарын дүүтэй болцсон ногоочт нь бол өөрөөсөө одоо энэ ногоог тарьж сурсан гэд хуваараа газар түрээслээд хүлэмж түрээслээд ингээ гараа явцдаг ийм зүйл. Цаашдаа Монголд аж ахуй эрхлэхэд ялангуяа хүлэмжийн аж ахуй эрхлэхэд бол үнэхээр одоо автуу саднаараа ингэж одоо тогтвор суурьшилтай ажиллах тэрийгээ одоо энэ чиглэлийн технологиг мэрэгшиж одоо дурлаж сэтгэлээ гаргаж ээж ингэнэ. Тэгэхгүй бол биднэрт хамгийн одоо нөлөөлөх хүчин зүйл бол ногоочтой асуудал. Мэдээж хэрэг нүүдэлчин соёл иргэншилтэй монголчуудын хувьд бол ийм суурин амьдралын одоо нэг одоо газар дээр ингээд өдөр болгон хийгддэг ажил нь давтаад ингээ хийгээд ирэхээр бол үнэхээр монголчуудын одоо бас цуснд нь одоо ийм сонирхол байхгүй. Эн чинь нөөц сууж авдаг улсууд нэг юмд ингээд одоо доктортай ажиллана гэдэг нь бол бас нэлээд хэцүү ийм зүйл байдсан байна гэж. Энэ бол одоо нүүдлийн амьдралаас одоо ийм суурин амьдрал чилчгэд одоо бас нэлээд цаг хугацаа орох ийм зүйлүүд бол харагдж байна. За тэгэхээр цаашдаа ерөөсөө ингээд нэг тендер зарлаад жижиг дундын санд одоо төсөл бичээ зээл аваад ингээд одоо энэ тэнд одоо олдсон газар дээр гэх юм уу те ерөөсөө цаашдаа биднэрт бол яг хүлэмжийн аж ахуй байгуулах
одоо салхины урсгал багтай нарны ингэр ээвэр одоо уулын өвөр гих мэт ийм газрыг аваад бодлогоор энэ аж ахуй хийх ёстой юм. Тархаа бутархаа хувь хуваараа нэг энэ тэнд одоо юу гэдэг одоо биокомбинат төлзийтэд 61-ийн гарамт гээд хотыг тойроод энэ налаахын гордокт юм уу Төв аймгийн нутагт ингээд манай ногооч тарж утраад ганцаараа ингээд нэг одоо ногоо тариад ингээ явж байгаа энэ зүйл нь бол цаашдаа жоохон нэгдэж энэ ялангуяа энэ хөдөө аж ахуй ногооны аж ахуйг бол тийм агропаркийн хэлбэрээр одоо хөгжүүлэх ийм шаардлагатай байдсан байна. Олон улсын туршлагаас үзэхэд тэгээд ерөнхийдөө цаашид бол яг төрийн бодлогоор энэ хүн амын хүнсний хангамж аюулгүй байдалтай холбоотой энэ асуудлыг бол ерөөсөө менежментийн хувьд шал өөр байдлаар зохицуулах хэрэгтэй. Ганц нэгээрээ ингэж зээл аваад энэ хүнд нөхцөлд одоо бас зах зээл дээр өрсөлдөөд ингээд хөл дээрээ тогтно гэдэг бол одоо туршилтын туулаа болсон мань мэтийн хүнд бол бас нэлээд алдсан онсон ийм зүйлүүд байгаа. Энийг цаашдын одоо энэ аж ахуй бизнес эрхэлж байгаа хүмүүстээ бол бидний алдсан алдааг бол давтахгүй Монголынхаа хөрсөнд жилийн 4 улиралд ногоо тарих боломж нь бол бий. Энд тавигдж байгаа нэг асуудал байна л да. Энэ яаж энэ аж ахуйг эрхлэх вэ? Яагаад агропаркийн одоо хэлбэрээр ингэж явуулах шаардлагатай юм бэ гэж байгаа. Энэ бэлээхэн туршлага байна. Энд одоо жишээлбэл Алтан уугийн ерөнхий сайдын засгийн газрын үед 2014 онд манай засгийн газраас Чингис бонд гэдэг одоо бонд гаргаад тэгээ олон улсын зах зээл дээрээс хэдэн доллар одоо зээлж ирсэн. Энэ ирсэн энэ мөнгийг мэдээж хэрэг манай төр бол энэ жижиг дунд үйлдвэрлэлээ хөгжүүлээгээд ноос ноолор оёмл хатгамал сүү мах тэгээ энэ ногоо хүлэмж ингээд бүх зүйлүүд нь мөнгө хуваарлсан юм а. Энд нэг анх удаага төрөөс 17 сая доллар засгийн газрын одоо 141-р тогтоол баха. Тэргээр батлагдаж 14 оноос эхэлж Монголын төрийн бодлого энэ өвлийн хүлэмжийн аж ахуйд эхэлж одоо ийм мөнгө хуваарлагдсан. За энэ мөнгийг олж авахын тулд одоо энэ ногоо тарьдаг мань мэтийн хүмүүс одоо голомт банкар дамжуулж өгнө гэд арилжааны банк одоо лобби хийгээд тэр одоо баг хүүтэй тэр зээлийн мөнгийг одоо дансандаа оруулж аваад бид нар энэ арилжааны банкнд төслөө бичиж хэдэн сар явж байгаа. Тэгэхээр банкны зээлийн эдийн засагч гэдэг бол энэ ногоо тарих технологиг мэдэхгүй. Нөгөө талаар энэ ногоо тарьдаг мань мэтийн энэ аж ахуй эрхэлж байгаа хүмүүс тэр зах зээлийн судалгаа, тэр маркетинг, менежмент, тэр одоо эдийн засгийн санхүүгийн тооцоол гэдэг юм одоо өдөр шөнөгүй сууж хүн амтнаас ирж нэг зузаан тийм олон хуудастай ийм юм өгөөд тэр бидний өгсөн тэр төслийг тэр зээлийн эдийн засаг цааш нь зээлийн хорооны хуралд оруулж байгаа. Ганц асуугаал тэр жоохон одоо ямар ч ногооны ойлголтгүй тийм хүүхэд бол унцдаг. Тэгэд байнгын энэ одоо зээл нь бол бүтэхгүй ийм зүйл байна. За тэгэхээр энэ одоо шат дамжлага энэ зээл одоо гаднаас орж ирсэн тэр мөнгөн дээр нэмж одоо банкны одоо ашиг ийм суусан хугацаа багтаа энэ зээлэн дээр бол энэ хөдөө аж ахуйн бизнес бол явхад хүндрэлтэй. За тэгэхээр би бол тодорхой санал тавьдаг. Өнөөдөр нэгэнт энэ хүн амын ногоо тарина гэдэг бол зөвхөн нэг хэдэн хүн ногоо тариад мөнгө ашиг олохдоо биш. Энэ бол хүн амын хүнсний аюулгүй байдал нэг номер тулгарсан асуудал. Өнөөдөр монголчууд бид нар дэлхийд элэгний болон энэ ходоодны хорт хавдраар нэгдүгээр байранд явж байгаа. Энэ цөөхөн монголчууд одоо урд хожид байгаагүй ийм хорт хавдар гэдэг энэ өвчнөөр бол маш олон хүмүүс энэ хорвоог орхиж байна. Тэгэхээр бидний өнөөдрийн амьдарж байгаа гол юм бол юу гэхээр зэрэг эрүүл энх байх, элэг бүтэн ийм амьдрах. Энэ зүйл нь юунаас болж ийн гэхээр зэрэг ерөөсөө гаднаас импортоор орж ирж байгаа энэ хүнсний одоо бүтээгдэхүүний одоо
гарал үүсэл одоо чанартай холбоотой. Тэгэхээр дэлхийн эрүүл мэндийн байгууллага бол энэ хүнд хөрлөختний өвчин зовлон юунаас үүддэм бэ гэдгийг судлаад ерөөсөө 80% нь идэж байгаа хоол хүнснээсээ хүн хорддсон байна гэдэг ийм одоо дүгнэлт гарсаа. Энэ бол батлагдсан судалгаа. Тийм учраас өнөөдрийн цөөхөн монголчуудын энэ өвчин зовлонгоос сэргийлэх юм бол дотооддоо өөрсдөө хүнснийхээ үйлдвэрлэлийг одоо 100% хийх хангах ийм шаардлага зүй ёсоор байгаа. Тэгэхээр манай төрийн одоо удирдаач нар бол манай ерөнхийлөгч ч гэсэн манай батлага ерөнхийлөгч ерөөсөө энэ ерөнхийлөгчийнхээ одоо албыг аваад хамгийн эхэлж хийсэн зүйл бол энэ хүнсний аюулгүй байдлаар бол одоо анхны чуулганыг хий зарлж ингэж одоо энд анхаарал тавьсан. Манай ерөнхий сайд хөрөлсөхийн одоо байн ярьдаг юм бол ялангуяа энэ ногоогоо дотооддоо 100% тарина гэж. Хятадаас орж ирж байгаа энэ ногооны чанарыг бол дэлхийн мэднэ. Бид нар ямар технологиор ямар их одоо хими хороор одоо ургац авдаг гэдгийг бол захын монголчууд мэдж байгаа. Энэ Сибирт одоо хятад очоод ямар хэмжээний одоо ногоо тарьж Оросод одоо тэр хятадыг хөөж гарах гэж бөө юм болж байна гэх. Энэ зүйлүүд нь бидний өдөр тутмын хэрэгжилж байгаа бидний үр хүүхдүүдийн шууд эрүүл мэндэд халдаж байгаа асуудал учраас энийг шууд төрийн бодлогоор одоо шийдвэрлэх ёстой. Одоо бол бид нар зүгээр нэг шүүмжлээд ингээд яриад байх биш. Ямар арга зам байх юм бэ гэхээр би шууд тодорхой арга замыг төрийн одоо удирдлагуудад ялангуяа хөдөө аж ахуйн яамны улсуудад байнга хэлж ярьдаг. Энэ чиглэлийн одоо зовлон үзэж байгаа энэ хүмүүсийнхаа одоо санал юмыг сонсоод төрийн бодлоготой тусах хэрэгтэй. Би одоо яг энэ лайв хийж байгаатай холбогдуулаад бүр тодорхой санал тавья. Цаашдаа Монголд ялангуяа нарийн ногоо хүлэмжийн аж ахуй хөгжүүлэхдээ энэ агр паркийн одоо зохион байгуулалт төр хөгжүүлэх ёстой. Энэ одоо хувь хүн энэ аж ахуй нэгжүүдийн нуруунд дээр энэ олон одоо бэрхшээлүүдийг тавих юм бол цаашдаа бид нар энэ хятад ногооноос салахгүй ингээд бүгдээрээ өвдөж цовно. Тэгэхээр ямар арга байна? Өнөөдөр маш олон зүйлсүүдэд одоо төсвийг ялангуяа энэ 21 оны төсвийн байдлыг харахад бол олон барилга байшин хөшөө дурсгал одоо музей ийм зүйлүүдэд нэлээд хөрөнгө мөнгө тавьж байгаа юм байна. За одоо бидний энэ 90 оноос одоо харилцаас сэргэж хил нэгдсэн энэ хөх хот одоо өвөр монголчуудын тэр одоо ногооны аж ахуй яаж хөгжсөн юм бэ гэж. Энд төрөөс нь хөх хот одоо хүн амын механик өсөлт ихсээд гол одоо идэж хэрэглээ нь бол тэр ногоо байдаг учраас хүн ам нь олшроод ингээ ирэнгүүт хөх хотын захиргаа ямар шийдвэр гаргасан гэхээр 2013 онд хотынхоо захад одоо манайхаар бол одоо юу гэдэг одоо амгалан улаастай тэр захад одоо хотын захиргаа нь газар гаргаад тэгээд нэг одоо газар дээр нэг хашаан дотор 156 хүлэмжийг төр мөнгөний гаргаад барилгынхаа компаниудаар нэг зураг төсөв гаргаад барилгын компаниудыг хяналт тавьж агаад энэ хүлэмжийн агр паркийг хийж байгаа. 156 хүлэмж нэг хашаанд дэд бүтцтэйгээ юу байна? Энэ камер бүдэг байгаад байна уу? Бүх тоог цахилгаан, худаг ус, дулааных нь асуудлыг шийдээд ногоочных нь байрыг хүлэмжнийх нь хажууд бариад ингээд тэр гудамжинд нь гэрлийн тавиад бордуулах одоо зах зээл хажууд нь ногоог нь хүлээж авах одоо агуулах савыг бариад ингээд ард иргэдээ ногоочтой хандж байгаа. За ийм хэмжээний метр квадрат. Тэнд бол миний очиж үзснээр 800 метр квадратны хүлэмжийн талбай. Ингээд 156 хүлэмжийн аж ахуйг нээж яхад нь би очиж ирсэн. Тэгэд тэнд ямар юм ярьж ийн нөхөр тэр ногоочтой одоо нэг хүлэмж бол 40,000 ёоноор боссон. Одоо манайхаар бол нэг 150 сая төгрөгөөр гэж би тооцож ирсэн. Ийм хөрөнгө энэ юунд гарсан юм а. Тэгэхээр чи 150 сая төгрөгний энэ хүлэмжийг одоо
ипотекийн маягаар одоо зээлээр аваад тэгээд ногоогоо тариад чи бол ногоогоо тушаана. Ногоог нь борлуулах ажлын төр нь хүлээж авч байгаа. Өглөө босоод тэр ногоочун тарьсан ногооныхаа ургацыг аваад түрдэг тэрэгэн дээр юм уу ийм батарейтай твштэй мотортой дугуугаар хашаан дотроо авч хүргэж өгвөл хиллээл падаана авчиж байгаа. Ийм гэрээгээр одоо ажиллахад тэр ногоочт нь ерөөсө жил хагасаас 2 жилийн дотор тэр хүлэмжнийх нь мөнгийг ногоогоор нь тушаагаад тэгээд төр нь яаж ийнэ вэхээр тэр хүлэмжийн үл хөдлөхийн гэрчлэгийг нь хүлэмжинд оногдох газартай тэр гэр бүлд шилжүүлээд өгчөж байгаа байхгүй. Ингэх юм бол энэ ногоочтой тэр төсөл хийгээд одоо зээл аавна гээд барьцаа хөрөнгө гээд сар болгон хүү өгөөд ингээ явахгүйгээр эцсийн зорилго бол хүн амгаа одоо ногоогоор хангах одоо тэр ногоотой байх өдөр тутмынхаа хүнсний хэрэглээг хангаж байгаа энэ л одоо бодлого. Тэрний дунд нь хүмүүсийг одоо хохироогоо зээл авахуулаад төсөл бичээд ингээд явах нь өөрөө менежментийн л ажил байна. Энийг би хэлж ярьж байгаа. Өнөөдөр орон сууцыг хүмүүстээ ипотекээр өгж гин. Одоо 8% байд юм уу 5% 25 жилийн хугацаатай тэр орон сууцыг өгж гин. Тэр орон сууцыг орон сайхан шинэ байранд орлоо. Тэгэхээр тэнд ороод мэдээж хэрэг хүн орох оронтой залуу гэр бүл 25 настай одоо гэр бүл өөрийн гэсэн байр орон сууц сайхан хэрэг. Гэхдээ тэр орон сууцны зээлийг 25 жилийн хугацаанд яаж төлөх юм ямар орлого олох юм. Энэ нь бол үнэхээр юу вэ? Учир дутагдaltaй ажлын байр нь тодорхой юм уу? Төрд одоо ажиллаж байгаа сайхан мэрэгжилтэй залуучууд тэр нам нь одоо сонгуульд унууд ажилгүй болвол яах юм? Яаж төлөх юм? Өөрөөр хэлбэл 25-тай залуу 25 жилийн хугацаанд тэр дөрвөн одоо ханны дунд тэнд бол ямар нэгэн тэр байрнаас бол мөнгө олохгүй байнгын зээл төлнө. Тийм учраас яаж ийм хэр зэрэг юу яаж ийм 50 настай одоо хосууд нэг юм зээлээ төл дуусгах юм. Энэ хорвоод зүгээр байр авах гэж ирсэн юм тийм ээ. Тэгэхээр энэ бол төрийн бодлогын асуудал. Тэгэхээр цаашдаа бол энэ жижиг дунд үйлдвэрээ хөгжүүлэх гэвэл тэр гадна дотноос зээлж ирсэн тэр мөнгөө бүр төрийн бодлого хувийн хвшлийн оролцоотойгоор хяналтанд ор тэр байр савын тэр мөнгөний зарцуулаад хийх хэрэгтэй. Тэгэхээр цаашдаа Монгол одоо хөлөмжийн агри паркийг яах ёстой гэхээр тэр төрн байна уу тэр одоо гадна дотны төсөл хөтөлбөр байна уу тэр хэмжээнд нь эхлээд энэ одоо барилга байшингийн тэр их зардал гарч байгаа тэр юм нь бол агри паркийг барьж байгуулах асуудлыг нэг мөр шийдчих хэрэгтэй. Тэгэхгүй ингэж олон тараагаад одоо тэр 17 сая доллар хөлөмжин зарцуулж зээл өгсөн тэр үр дүн хаа байна? Энийг бид нэр бас эргэж бодох хэрэгтэй байхгүй юу? Тараагаад тархаа бутархаа ингээд өгцөн тэр одоо ийм зах зээл дээр ийм нөхцөлд одоо түрүүний миний ярьсан технологийн ажилчид байхгүй, борлуулалтын сууг байхгүй, дэд бүтцийн асуудлыг шийдэхэд хэцүү. Одоо байгаль цагуурын бэрхшээлтэй ийм нөхцөлд бол ийм амьд одоо ургамал ургуулж ийм аж ахуй хөтлөнө гэдэг бол бусад одоо ширээ сандал хийхээс өөр асуудал байна. Нөгөө талаараа бид нар байнгын ингээд гадны харьяат хүний тогоо өнгийгөөд ингээд айлаас ногоо идэх уух юм ингээд аваад ирэх юм уу. Тэгэхээр бид нар бол цаашдаа бүх юм нь одоо ногоо тарихад сөрөг юм байна уу гэхээр тийм биш байна. Бас аливаа одоо муу юмны хажууд сайн юм байдаг. Харин ч Монгол хамгийн одоо органик одоо жимс ногоо брендийг гаргах юм боломж нь зөвхөн Монголд байна. Тэр нь юу гэхээр зэрэг байгаль цагуур хэдий хүндчихсэн энэ манай орны энэ хөрсний одоо үржил шим амьд энэ хөрс одоо энэ тариа тарьдаг ялангуяа зүүн өмнөд Азийн энэ тариа ногоо тариад байгаа энэ хөрс бол ямар ч амьгүй аль хэдийн үхчихсэн
ийм зүйл дээр химийн бодисоор хүчээр тариалж байгаа ийм юм байна. Одоо ийм аж ахуй эрхэлж байгаа энэ одоо өнгөрсөн хугацаанд би одоо сүүлийн 6 жил энэ одоо өвөл зөнгөө энийг ногоо тарих энэ ажилд зүтгэж байна л да. Энэ хугацаанд маш олон монголчууд энэ Япон, Солонгос, хятад ийм одоо хүмүүсийг авчирч энэ улсууд надад хөрөнгө оруулах гэж байгаа. Та энэ хүлэмжийн аж ахуй одоо Монголд ямар байна гэдгийг ярьж хөвж өгөө гэд. Тэр иржсэн тэр хүмүүс шууд хүлэмжинд орж ирээд яадын гэхэр зэрэг шууд манай хөрсийг атгаж аваад үнэрлдэг байхгүй. Тэгэл толгоос ихсрэл тэрнээс ийм сэнгэнс амьд үнэр байдаг. Тийм хөрсөн дээр юу ч урах юм байна гэд цаашдаа бол үнэхээр болгоомжлох юм юу гэхэр зэрэг хөрөнгө оруулж яах гэд нэг жоохон хэдэн төгрөг оруулж ирээд энэ одоо хятад солонгосууд орж ирээд Монголд ингээ ногоогийн тарих юм бол монголчууд өөрсдөө ажилгүй болно. Энд тэндээс хор зөөж ирдэг байсан бол нутаг дээр нь хор бий болно. Тэгэхээр яаралтай төрийн бодлогоор шийдээд энэ агр паркуудыг шийдээд нэг хашаанд одоо юу гэдэг Монголд газар мутсан биш 40-50 гаад одоо 200-300 хүлэмжийг бариад тэр хашаан дотроо тэр ногоочтой сургаад тэндээс одоо энэ хятадаас орж ирж байгаа ногоотой өрсөлдөхгүй хэмжээний одоо ургац гаргаад энэ одоо сүлжээ дэлгүүрүүдтэй одоо тэр лангуугийн ногоогоор дүүрэхэд бол тэртээ тэргүй энэ хил гайлаар тэр ногоо бол орж ирэх боломжгүй болох юм аа. Тэгээд цаашлаад давуу талыг би ярьсан те. Юу вэ нөхөр Монгол орн бол дэлхийн хаанч байхгүй одоо жилийн 365 хоногоос 300 хоног нь нартай байдаг. Ийм улс ороо. Ийм газар нутаг өөр хаанч байхгүй. Бүх газар нутгууд бол байнгын одоо бүрхүү байдаг. Монголын энэ өндөрлөг энэ нутагт бол байнгын нартай байдаг. Хүлэмж өөрөө хамгаалагдсан хөрсний аж ахуй учраас энд одоо гам болох, чигийн алдагдал бий болох ийм боломж нөхцөл байхгүй. Гаднаас ямар одоо нэг төрлийн одоо вирус хорхоо шавж орж ирэх ийм боломж байхгүй. Энэ байгаль дээлтэй энэ байшин дотор юм тарьж байгаа учраас бусад одоо хөрсөндөө бохирдол бий болгох энэ зүйл байхгүй. Байгаль дээлтэй хүнд одоо хоргүй ийм үйлдвэрлэл хийх ийм боломж бий. Тэгээд ерөнхийдөө бол яг жимс нарийн ногоон дээр бол ирээн дээрээс нэг л компаниар дамжуулж авж байгаа. Тэр компаниас бид нар мэдээлэл авахд жилдээ бид нар 20 сая долларыг бэлэн мөнгөөр одоо аваач тушааж ногоо авчирж байгаамаа. Тэгэхээр энэ 20 сая долларын зах зээл Монголд байна. 20 сая долларын одоо ийм одоо орлого олох боломж нь энэ ногоочтод байгаа. Тийм учраас тэр зээл 100 хөөцөлдүүлээ төсөл бичүүлээд ингээ явахын оронд төрийн бодлогоор зохицуул тэгээд тэр одоо дэд үтэц тэр барилга байгууламжийг барьцсан байхад манай монголчууд бол гэр бүлэрээ тэрийг гэрээ хийгээд ороход бол өдөр шөнөгүй зүтгэж жаад тэр брэндүүдийг чинь гаргаад ирнэ. Тийм учраас дотоодынхаа хүнсний хангамж аюулгүй байдлыг хангах боломж нь ерөөсө 2 жилийн дотор шийдчих ийм боломжтой юм байгаамаа. Ялангуяа энэ цар тахал гарсантай холбогдоод одоо монголчууд дэлхийн нийтээр бас энэ амьдрах аж ахуйда одоо харах хандлага өнцөг бол өөрчлөгдөж байна. Энэ бол бас нэг талын энэ ковидоос бид нэр сургамж авч энэ лангуун дээр энэ хятад ногоо гэдэг юмыг байхгүй бол биднэрт энэ ногооны хэрэгцээ шаардлага юу байна гэдгийг бид нар өнөөдөр ойлгосон бол одоо энийг цаашдаа яаж хөгжүүлэх талаар бид нар ярих ёстой гэсэн ийм зүйлүүд байна. Тэгээд шилэн цэгээмэндээ баярлалаа. Энэ одоо чиглэлээр бас хүлэмжээ хөлдөө өгөөд ингээд одоо ноолоос эхлэх гээд ингээ явж байгаа энэ нөхцөлд бол бас урилга өгөөд энэ лайвыг хийлгэж байгаад одоо талархаж байна. За ингээд ерөнхийдөө бас хүмүүсийн хандлага оролцоо бол бага байх шиг байна. Энд тавьсан одоо асуултууд ихэнхд нь хариулсан гэж бодож байгаа. Тэгээд цаашдаа бол
монголчууд бид нэр жоохон эвсэж нэгдээд тэрнийг агр парк гэдэг юмыг яагаад хувьцаат компани байлгаж болдгоо юм бэ? Тэгээд яагаад бид нэр жоохон хөдөлмөрөө хоршиж болдгоо юм бэ? Алийн болгон ганцаараа хүч тарамдаж өр зээлэнд баригдаж явах юм бэ? Тийм учраас энэ чиглэлдээ нийлээд явах хэрэгтэй. Ингээд эцэст нь хэлэхэд бол Монголын хөрсөн дургасан органик брэнд ногоо жимс бол цаашдаа энэ хил зэрэгэлдээ байгаа ногоо идэвчтэн тэр 500 гаруй сая энэ хүнд экспортоор гарах боломжтой. Юу гэхээр зэрэг бүр бидний хил зэрэгэлдээ байгаа 90 хөх хотын улсууд бол биднээс юу хүсэж байна гэхээр алтан тарианы гурилыг чинь авахынсан ганц шуудаг аваад ирээч. Монгол мах бэлчээрийн энэ малын махыг нэг удаа ч гэсэн ирүүл юм идэ. Таны тарьдаг тэр өвөрцийн помидорноосоо жоох аваад ирээч гэж ингэж захидаг ийм зүйлүүд байгаа. Ирээнд ямар нэг аргаар орсон Монгол мах бол маш өндөр үнээр зарагддаг. Ийм юм нь бол тодорхой. Тэгэхээр цаашдаа би нэг ганцхан л юм хэлье. Нэгдсэн үндэсний байгууллагын хүн сүдэн аж ахуйн байгууллагын судалгаагаар улс үндэстнүүд хоолндоо ногоог хэрэглэдэг юм бэ гэсэн судалгаа байна. Тэгэхэд бол дэлхийд хамгийн их ногоо хоолндоо хэрэглэдэг хүн бол манай хөрш Хятад үндэстэн. Жилд нэг Хятад хүн 350 кг ногоо хэрэглэдэг гэсэн ийм тооцоо байна. Тэгвэл Монгол хүн жилд 35 кг ногоо хэрэглэдэг гэсэн ийм нүүбийн судалгаа байна. Тэгэхээр даруй Монгол хүнээс Хятад хүн 10 дахин илүү ногоо иддэг юм байна. Тэгээд Монгол хүн хэд наслаад байгаа, Хятад хүн хэд наслаад байгаа гэдгийг бид нар бас нэг юм бодох болсон. Тийм учраас цаашдаа бол энэ 350 кг ногоо иддэг энэ амжиргааны төвшин дээшилсэн ийм улсууд. Нөгөө талаар Хятад үндэстэн хүн гэдэг бол ерөөсөө хоолны төлөө бол ямар ч мөнгийг харамлдгүй маа. Тэгэхээр бид нар бүх аймаг сумаараа Хятадын ногоо зөөж дамжуулж бие биендээ зарж шагилж ингэж хордож явахын оронд аймаг сум болгон тэр төсвөөсөө өөрсдийнхөө ард иргэдийн энэ хүнсний аюулгүй байдлыг хангах бодлого гаргаад аймаг болгон энэ өвлийн хүлэмжийг бариад тэр ажилгүй залуучуудаа ногоо тарих арга барилд сургаад ажилдаа орлоготой болгох хэрэгтэй. Зах зээл нь байна. Цаашлаад нутаг аймаг сум өөр өөрийн брэндтэй жишээлбэл Өмнө говийн хам богдын гүзээлцгэн гэдэг брэнд гарч ирэх жишээтэй нутагта тэр сум болгон энэ ногооныхоо зах зээл юуг хувааж аваад хаана нүгэрцээ тарих боломжтой. Тухайлбал Өмнө говьт жишээлбэл тэр дулааны хангамж шаарддаг тэр өгөрцийн помидорын тари, хангаан сэрүүн бүстэн тэр гүзээлзэгний тари, навчт ногооны хаан тарих ингээд аймаг сум болгон брэндтэй болоод энэ улсынхаа зах зээл дотоодынхаа хэрэгцээг хангаатах юм. Дараа нь бүгдээрээ жоохон туршлагатай болоод энэ технологио сайн эзэмшээд ирэхээр зэрэг жилийн 4 улирал тариалаад тэгээд энэ их ногоо идэх ард түмэнд энэ органик ногоог Монголд тариалах боломж байна. Ямар ч химийн бордоогүйгээр 70 сая малынхаа бууцыг салхинд хийсгэж байгаа. Энэ бууцаа боловсруулад энэ ногоогоо юу яах боломжтой. Бордох боломжтой. Тэгэх юм бол дэлхийд үнэхээр Монгол жимс ногоог өөрсдөө гуйж ирээд авна гэсэн ийм л ирээдүйг би харж байгаа. Тийм учраас өнөөдөр бол бид нар алийн болгон энэ Хятад ногоог Монгол ногоо нэрээр энэ лангуун дээр зарах юм бэ. Цаашдаа бол энэ Монголд энэ ногооныхаа аж ахуйг энэ цаахан хинч гიშгээгүй хаглаагүй энэ газар нутаг дээр хаанч хатгсан аршаа ус гардаг тэр усаараа услаад малынхаа бууцаар бордоод ингээд жимс хүнсний нарийн ногооны брэнд органикийг гаргах боломжтой байгаа. Ингээд ерөнхийдөө энд асууж ин хэдийнээс нарийн ногоо тариалах вэ гэж. Одоо тарьж байгаа. Бид нар бол
хоёр хүлэмжээ одоо саяны дулааны хангамжаас болж өгөрцөө бомдоор ургацаа авж агаад одоо хайруулсан, алдсан. Одоо 3 хүлэмжинд ямар ч хэсэн юмаа тариад явж гэн. Тэгээд ерөнхийдөө ганц л хүсэл байгаа. Юу гэхээр зэрэг энэ нэг нарийн ногооны дөнгөж өндих гэж байгаа энэ хүлэмжийн аж ахуйд тэр нэг жоохон нүүрсийн түлэх зөвшөөрлийг өгчүүл бид нэр өнгөрсөн жилүүдэд түүхийн нүүрсээ түлээд одоо ургац гаргаж ийсэн. Энэ дээр бол төрийн бас нэг уян хатан бодлого байх болов гэд ингээ өсөлтөө өгөө явж байгаа. За ингээ жоохон нуршуу ярих шиг боллоо. Та бүхэнд баярлалаа. Бүгдээрээ дотооддоо хүнснийхээ зүйлийг одоо өөрсдийнхөө хоол хүнсийг үр хөвгтөө өөрийн гараар бэлдъя гэж монголчуудаа уриалмаар байна. Цаашдаа энэ мал аж ахуй, бэлчээрийн аж ахуй, энэ малын гаралтай бүтээгдэхүүнүүдэд боловсруулад брэнд гарах боломжтой. Өөрөөсөө монгол хүн болвол органик хүнс хэрэглэх хамгийн боломжтой газар нутаг шүү. Шахмал төлс түлхээр яагаад хөлдсөн бэ? За энийг би биеэрээ үзлээ. Шахмал төлс гэдэг зүйл бол түүхийн нүүрстэй харьцуулахад найрлаганд нь шар шавар гэдэг юм ордын байна. Барьцалдуулагч гэж хиймэн бодис ордын байна. Тэгээд энэ шатаж байгаа элчин үнэхэрийн туршигдаагүй. Ялангуяа том зуухан түлхэд бол ингээ сүүмэнсэн гэрэлтэй ийм байна. Түүхийн нүүрс түлж яхад одоо эмүүлсний хөөн гэж ярьдаг бид нэр одоо хятаас ирсэн тэр нэг будагны лаазанд нэг нүүрс хийгээд түлхэд ерөнхийдөө 40-50 минутын дараа 100 дахь температур 200 градус одоо дулаан ялгараад тэрийг хүлэмж рүүгээ үлээгээд ингээд халааж ийсэн. Цагийн дотор одоо хүлэмжийн одоо температурыг бид нэр 10-аас дээш градусаар нэмэгдүүлж ийм боломж байсан. Энэ жил шахмал түлшийг түлээд 2 цаг түлхэд хүлэмжний доторх дулааны одоо хэмжээ 40-50 градусаас хэтрэхгүй байна. Ингээд тэр одоо элчин муутай учраас энэ хүлэмжийг үүр шөний одоо эрс хүйтрэлтийн үеэр бол тэрийг одоо бүлээцүүлж чадахгүй байна. Тэгээ яг үннийг хэлэхэд энэ шахмал түлш гэдэг юмыг одоо ямар зуухан түлэх хэвтэй хэрвээ одоо айл өрхийн зуухан түлээд болох л байх л да. Тэгээд энэ дээр бас эргэж харах бодох юм байгаа. Үнэхээр энэ үйлдвэрлэлийн зориултаар ийм одоо түлшийг хэрэглэхэд туршсан юм байгаа мó? Энэ түлшийг одоо янз бүрийн зууханд туршиж түлж үдсэн юм уу? Аливаа ямиг амьдралд хэрэгжүүлэхдээ эн чинь бас нэг сорил шинжилгээ хийдэг ийм юм нь байгаа мó? Ингээд цаашдаа энэ үнэхээр хүний эрүүл мэндэд болж байгаа мó? Яагаад хүмүүс зүгээр нэг гэртээ гал түлэхтэй одоо нэг нарийн технологи ярих юм уу? Монголчууд бид нар манай одоо ээжүүд, эмэгтэйчүүд бол хичнээн үеэр энэ гал түлээд, аргалаа түлээд ингээ явж ирсэн. Энэ түүхийн нүүрсээ түлээд бид нар 70 жил одоо 330 хэдийн сум аймаг энэ бүх юмнууд чинь бүгдээрээ л энэ хахир хатуу өвөл энэ морин жилийн зууд модыг чинь даваал ирсэн шүү дээ. Тэгээ одоо энэ нэг доор энэ 4 уулын дунд төвлөрөөд ирээд бүгдээрээ энэ юм шатаагаад энэ агаараа бохирдуулаад өвчин зовлон тусгаар төр бол арга хэмжээ аваад энэ шахмал түлш гэдэг бол нэг гарц гэдэг нь зөв. Гэхдээ энэ түлшийг тэр үйлдвэрлэлд болох юм уу гэдэг ийм юмаа яг туршсан юм уу? Сорил шинжилгээг нь хийсэн юм гэдэг дээр бас гайхаж байгаа. Гэхдээ төрийн шийдвэр бол бас нэг уян хатан байх ёстой. Ерөөсөө бүгдээрийн ингэж хавтгааруулаад хаана тэр Улаанбаатараас 50 км-т байгаа наан одоо уулаар тусгаарлагдсан морин даваа одоо Төв аймгийн наадлын одоо тэр даваануудыг даваад тэр хүлэмжин төлсөн өөрсний утаа энд нэрээ үнэхээр Улаанбаатарт нөлөөлөх юм үгүй байна. Тэр чинь тэр салхитын хөндийгөр тэр чигээрээ энэ урд нутаг руу чойр замын үүдийн тийшээ тэр утаанууд явж байна гэсэн ийм зүйл байна. Тэгэхээр энийг бол бас хүмүүс янз бүрээр л хүлээж авч байна. Үнэхээр энэ дээр чинь бас
төрийн бодлого нь бас нэг яг хүмүүстэй тэр үйлдвэрлэлдээ одоо бас уян хатан ингэж одоо гарч явах хэрэгтэй юм байна гэсэн ийм зүйл байгаа. Хүмүүс хэлээд байхгүй шахмал түлш айгүй сайн байна гэд. Тэгэхээр үнэхээр эн чинь бас нэг юмд чинь нэг учир байдаг да. Би зүгээр ширээ сандал хийгээд ингэж ийсэн бол хамаагүй хүүтрэх юм бол хагас дутуу орхичоод гараа явчих болно. Тэгээд өдрийн цагаар хурж ирээд одоо юу гэдэг шахмал түлшээ түлээд жоохон дулаацж байгаа тэр ширээгээ хийж бол энэ чи амьд юм байхгүй юу? Энэ чи өөрийн гэсэн одоо дулаан бусад имийг шаардлагатай байгаамаа гэж. Ерөнхийдөө агар паркийг хотоос маш хол барих хэрэгтэй юм байна гэж байна. Тийм биш л дээ. Энэ агаарынхаа урсгал одоо чиглэлийг манайх чинь баруун хойноос одоо салхилдаг ийм нутаг штэ. Тэгэхээр энэ одоо урд зүг рүү баруун урд руу хотод ойрхон байх хэрэгтэй. Нарийн ногоо бол маш хурдан гэмтэж мууддаг учраас энэ дэд үтц зах зээлдээ ойрхон байх хэрэгтэй. Ерөөсө хураагаад шууд нэг цагийн дотор одоо манай хэрэглэгчдэд лангуун дээр иж хүрэх ёстой ийм зүйл байгаа. Тийм учраас тэр хол газар аваачч одоо энэ хөлөмжийн аж ахуйг барих бол боломжгүй. Зам харгуутай байх хэрэгтэй. Зах зээлдээ ойрхон байх хэрэгтэй. Салхины урсгал тэр одоо жавар энэ зүйлүүдийг байх хэрэгтэй. Ерөнхийдөө хөлөмжийн аж ахуйг хэрвээ санаагаар болдог бол манай өвөг дээдсийн өвлийн одоо өвлжөөгөө барьдаг тэр нэг уулын ингэрд нөмөр нөөлөгтэй тэр нарны тусгал авдаг тэнд одоо өвлжөөгөө барьдаг шүү дээ. Тийм одоо нарныхаа тусгал тэр салхины урсгалаа барих ёстой. Харж ээж газараа сонгох ёстой. Одоо биднэрт бол олдож байгаа газараа л юм хийж штэ. Энийг бол төрийн бодлогоор бүр шийдэх ёстой. Өвөл халаалтыг яаж шийдэх вэ? За яг хүмүүс хэлж байна. Одоо орчин үеийн технологи ингээ гарцсан. Тийм учраас нарны одоо юугаар халаалт сэргээгдэх эрчим хүчээр шийдээч чи. Тийм ээ? Чи энэ газрын гүний дулаан гээд энэ Сибирь тгий шийдэж байна. Энэ уучлаарай. Өнөөдөр энэ сэргээгдэх эрчим хүчийг дэлхийн нийтээрээ одоо хөгжүүлэх гэж ингэж явж байна. Хамгийн технологи өндөр хөгжсөн Япон улс одоо тэгвэл яагаад тэр нарныхаа одоо эрчим хүчийг ашиглаад ингээд шийдэхгүй яасан. Яагаад тэр цөмийн одоо станц хийгээ тэрэн дэлбэрээд үхэж үргэлдээд байгаа юм бэ? Тийм ээ? Өнөөдөр бол энэ ногооны нэг аж ахуй хийхэд тэр өнөөдөр дэлхийн тэр технологи юм. Тэр нарны одоо дулааныг тэр толны тусламжтай цуглуулж аваа тэрнээс дулаан гаргацсан юм хаа. Япончууд энэ 61 гармын тэнд нэг одоо зуны гялгар хүлэмжинд газрын хөлс цоолоод газрын гүний дулаанаар нэг зүйл хийж үзсэн. Тэр нь бол зүгээр хүний нэг амьсгал хамар амнаас гарч байгаа хэмжээний тийм нэг амьсгалын тийм дулаан байна лээ. Тэгэхээр бидний нөхцөлд бол юу гэхээр зэрэг Монгол бол нүүрсний орн. Монголын нүүрс бол хамгийн чанартай ийм одоо нүүрстэй орн. Энэ нүүрсээ ашиглаад өвлийн яг нарийнда бол 3-9 хүйтэн 9 хүйтэн гэж бидэрт байгаа. 9-9 81 хоног. Энэ бол үндсэндээ юу юм гэхээр зэрэг юу байгаа? 2 сарын л хугацаа байхгүй юу? 2 сарын л хугацаа. Өөрөөр хэлбэл 5-9 хүйтэнд тавьсан будаа хөлдөхгүй гэж манай өвгдөөд хэлсэн. Одоо бол дэлхийн энэ уур амьсгалын өөрчлөлт цаг уурын дулаалтай холбогдоод бидний хүүхэд байдаг шиг тэгэд тачигнсан өвөл бол болохгүй байгаа. Жил ирэх тусам бол дулаарж байгаа. Тийм учраас тавьсан будаа хөлддөггүй 55-9-ийг хүрэх л хэрэгтэй байгаа. Энэ бол 45 хоног. Цаашаа сунаад 60 хоног гэж бодъё. Тэгвэл жилийн 12 сарын 2хан сарын хугацаанд л энийг шөнө нүүрс түлэх асуудал байгаа. Ялангуяа бидний одоо хөгжүүлэх гээд байгаа нарлаг хөлөмж бол хизээч өдрийн цагаар түлэхгүй. Тэ. Нарны дулаанаар бүр 39-40 градус болж байгаа хөлөмжин дотор. Тэр дулааны хүнжил бүтээлгээр
Хучиж аваад шөнийн 12 цагаас нэг нэмэгдэл одоо нүүрс түлхэл асуудал байна. Тэгэхээр Монголын нөхцөл хэдийгээр ийм одоо дэлхийн технологи байсан ч гэсэн манай байгаль цагуур бол хаанч байхгүй байгаль цагуур учраас бид нар зүгээр нүүрстэй газрын хүүхдүүд нэг жилд нэг 2 сар нүүрсээ галлаад энэ ногоогоо тариад одоо хүнснийхээ хангамжийг шийдчих. Ийм юмн дээр одоо нэг сүрхий янз бүрийн технологи нэг олон газрын янз бүрийн зуух бол хэрэггүй гэж би бодож байгаа. Гэхдээ мэдээж хүмүүст бас шийдэл байгаа бах. Эцэст яг юмыг бол биеэрээ хийгээд тэгээд ямар зовлон бэрхшээл байдیں۔ Гэдгийг үтсэн хүнээсээ бас сонсож явах хэрэгтэй. Хөндлөнгөөс хараад шүүмжлээд чи наад өөрийнхөө энэ дулааны асуудлыг шийдэхгүй яасан. Газраа буруу сонгоцсон юм биш үү гэж. Би газрыг сонгодгүй. Би 10 жил энэ бүх дүүргийн газрын албанд ийм мод ногоо тарих ийм газар хөөцөлдөж яваад би 2010 онд Баян энэ хан уул дүүрэгт би ногоон дүүрэг болно гэтэн би 10,000 улаас мод бэлгэлж энэ газрыг би авсан. Тэрнээс би өөрийнхөө хүслээр уулын ингэрт надад газар өгдөг бол сайн байна тий. Тэгэхээр ерөнхийдөө бол яг хөөхтэй зэрэг тал талаасаа ярилцаад энэ Монголынхоо хөрсөнд одоо ямар хүндрэл байгаа тэрийг төр засагтайгаа хувийнхаа хөвчлөлтэй бүгдээрээ ярьж агаад одоо нэг хүн шиг амьдрах цаг болсон байна. Бид нар монголчууд ер нь яг яах гэж энэ Монгол эх оронд ирсэн юм бэ? Эн чинь хаана хэн амраад аз жаргалтай баясгалантай идэж уух юм хангалуун байх юм уу? Одоо юуны төлөө ирсэн? Өдөр шөнөгүй юм хөөцөлтөд энэ ард иргэн чинь бүгдээрээ л нэг ажилтаа орлоготой нэг үйлчлэгээ хийчих юмсан гэл ингээл энэ хитэн төрийнхөө хүмүүсийг гуугаал өдөржингөө энэ хотод чихэлдэл ингээ явж шít. Энэ асуудлуудаа шийдээд нэг талдаа гараад энэ Монгол орондоо хүн шиг сайхан амьдрах ийм л ажил байна шít. Тэгэхээр одоо бол үндсэндээ нэг хүлэмжийн ийм одоо аж ахуй гэхэд 10 гаруй хүн ажлын байраар хангагдчихж байгаа. Тэндээ одоо байрлаад халуун хөөтөө устаа хоол ундаа өөрсдөө ингэж хийж идээд тэгээд ямар ч зардал байхгүй. Автобус унааны мөнгө харахгүй. Одоо өдөр хоолны газар очиж хоолнд орно гэх юм байхгүй. Ингээл ажиллаад амьдрах боломж байгаа шүү дээ. Тий. Тэгэхээр яг хуу энэ нарийн ногооны энэ саяны энэ лангуу хоосорсонтой холбогдуулаад одоо нэгийг бодоод бид нар яаралтай төртөөгөө нийлээд энэ асуудлыг шийдэх нэг хүнд асуудал биш. Энэ бол тийм учраас Монголд жилийн 4 улиралд тарих боломжтой миний мөнгө ногоо амьдрал гэдэг Facebook пэйжээс үзээрэй. Сүүлийн 5 өвөл би өвлийн улиралд ургацаа гаргаад ингэж ийсэн. Одоо зарим хүмүүс энэ сошиал дээр бичиж л да. Хизээч Монголд ногоо ургадгүй. Цаашдаач ургахгүй ийм нөхцөл байхгүй гэж. Ургана болно. Ганцхан энэ одоо жижиг сажиг энэ хүндрэлүүд байна л да. Тийм ээ. Ийм одоо хүндрэлийг шийдэх боломжтой. Ерөнхийдөө бол энэ боловсон хүчин зөв шийдээд одоо нэг баг болоод жоохон ирээдүг хойтон жилээ хараад ингээд сэтгэл гаргаад ингээд тариалах юм бол энэ ногооны бизнес бол маш ашигтай. Би та нарт ганцхан жишээ хэлье. Цагаан буудааны ширхэг шиг нэг ширхэг тийм өгөрцөний үрнээс ургасан бутнаас бид нар хамгийн багадаа 10-аас дээш килограмм өгөрцөө одоо хурааж авна. Ингээд үзэхэд одоо энэ өгөрцөө жишээлбэл хятад өгөрцөө сая одоо Барсын зах дээр килограмм нь 14,000 гэж штэ. Тэгээ боддоо хэрвээ тэр үрнээс 10 хилийг нэг ширхэг өнөөдөр манай зах зээл дээр одоо Голландын сайн чанарын нэг үр 250 төгрөг байгаа. 250 төгрөгний үрнээс 140 мянган төгрөгний одоо борлуулалт хийнэ гэх юм бол ямар ч зардал гараад энэ бол ашигтай. Тэ. Энийг ургуулах л хэрэгтэй. Тэ. Эн чинь нэх олон юм нэхэхгүй. Яг л хүний хүүхчиг ерөөсөө тавхан л
юмыг бид нэр хангах ёстой. Нэгдүгээрт нь бид нэр тэр дулаан байх ёстой. Хүний үр хүүхэд амьтны зулцэг дулаан байж өсөж хөгжинэ. Дулааныг хангах ёстой. Хоёрдугаарт нь гэрэл байх ёстой. Нарны гэрэл Монгол хангалттай байгаа. Гурав дахь асуудал нь хөрсний үржил шим байх ёстой. Тэрийг бид нар малын бууцаар өгчнө. Дөрөв дахь асуудал нь ус. Усны асуудлыг өнөөдөр технологи шийдсэн байгаль торгуу, байгаль дээлтэй туслын услагааны систем гэж байна. Үндсэнд нь ус тусаад байдаг. 1000 м2 хүлэмжийн ногоог усгалахад ерөөсө 300 литр усаар услаад тэгээд энэ технологиуд байна. Хөрсний хучлагаар хучаад ууршилтыг багасгаад тэгээд ус баг хэргэлдэг юм боломж. 5 дахь хүчин зүйл нь юу вэ гэхээр агаар. Ерөөсөө энэ 5 ямыг бий болгоод тухайн шаардлагатай үед нь усыг өгөөд агаарын агаар салхийг оруулаад дулаанаар нь хангаад нарных нь гэрлийг тусгалыг тусгаад ингээд хөрснийх нь үржил шим гэсэн энэ 5 ямыг байхад ногоо бол үнэхээр дийлдэхгүй ургана. Жишээлбэл өргөс тэмх бол үнэхээр ургацсан дийлдэхгүй. Өнөөдөр өглөө хураагаад маргааш нь хоноод хураагаагүй байсан өргөс тэмх нь 2 дахин бүдүүн урт болдог юм л юм багхгүй юу. Тэгэхээр энэ багахан хэмжээний энэ газрын энэ хөрсний энэ атга газрын энэ шимийг хүртэж амьдрах боломж бий цаашдаа монголчууд бүх юмыг хийж чадсан штэ. Эн чинь нэг нарийн компьютер энэ гар утас хийж байгаа юм зүйл биш ээ. Тэгэхээр ерөнхийдөө бол миний ирээдүй бол Монголын энэ жимс ногооны аж ахуй бол нэх удахгүй дэлхийн брэнд болоод энэ ногоо иддэг энэ улсууд Япон яаж органикийг тарих юм? Агаарт нь тэр цацраг хөдөлгөх байж байна шүү дээ. Тэр газар нутг нь олон зуун жил тарьсан. Солонгос яаж органикийг гаргах юм? Хятад яаж гаргах юм? Энэ Монголын эзэнгүй энэ нутаг байна шүү дээ. Хизээч морины дөрвөн малын дөрвөн тууранаас өөр юм гიშгээгүй. Энд чинь хичнээн 100 жил ургац ногоо авах юм боломж байгаа. Бүх боломж нь биднэрт байгаа. Ганцхан энийг зөв зохион байгуулад ингээд урагшаа явах. Жохон эвсэж нэгдэх хэрэгтэй байна гэж ингэж хэлье. Тэгэхээр аймаг болгон нэг доор хаяхад нэг өсрээд нэг 10 20 хүлэмж барьчихад өөрийнхөө асуудлыг шийдэхэд юу гэж барс руу ирж ногоо зөөгөө төлдөөгөө явах юм бэ гэсэн ийм зүйлүүд байгаа. Тэгээ яг энийг ямар ч хэлсэн бас өөрийн биеэр зүтгэж энэ цаг хугацаагаа өрсөн хүний хувьд бол бас алдсан онсон юм байгаа баха. Тийм учраас энэ алдаагаа дараагийнхантаа бас алдахгүй. Эн чинь заавал дамжиж алдах хэрэггүй үстэй тийм ээ. Тэгээд энэ талаар бас ингэж боломж олгож надыг ингэж хариулсан энэ шилэн цэгийн-мэнийхтаа баярлалаа. Ингээд асуулт байвал надтай манай мөнх ногоо амьдрал гэж пэйж хуудасаар чөлөөтэй харьцаж болно. Тийм учраас биднэрт боломж бий. Өнөөдөр ганцхан л юм хэлье. Монголын хөрсөнд ургасан манай ногоонууд тэр шарт хүмүүс ямар гоё амттай байна те. Тэр байцаа луу. Өнөөдөр бид нар олон жил бас ногоо тариад энэ бидний ургуулсан ногоог дэмжиж худалдан авдаг маш олон харилцагч нартай болсон. Тэд нар маань надаас юу гэж хүсдэг вэхээр энэ өөрийн гисэн нэрийн барааны дэлгүүр гаргаачаа гэд. Тэгээ бид нар энэ бичил 6 дугаар хороолд өөрийнхөө байр. Тийм учраас юу болж яах нүхээр бид нар Монгол ногооны ийм бөөний худалдаа эрхэлж байгаа. Бид нар айл гэрт нь хүргэж өгж байна. Ийм үйлчлэгээ бас үзүүлж байгаа шүү. Бид нар захиалгаа өгвөл гэрт чинь хүргэж өгнө. Энэ янз бүрийн тахлын вирус халтгаас хамгаалаа. Бид нар сүүлийн 20 гаруй хоног энэ Монголын ногоочтойгоо тарьсан ногоог энэ
шат дамжлага дундын одоо ченжгүүгээр шууд хүргэж өгч байгаа ийм ажил хийж байгаа. Мөн манай ногоочд нэгдээд одоо Монгол ногоогоо ийм сайхан даршилсан ийм одоо зүйлүүд биднэрт байна. Жишээлбэл энэ одоо зөгийн баланд дарсан сармис. Энэ бол ханиаданд үнэхээр сайн. Манай ногооч эмэгтэйчүүдийн гаргасан брэндүүд говьоос ирсэн ийм хүмүүл одоо дарсан хүмүүлүүд байж байна. Энэ жишээлбэл цуунд даршилсан халиар тий. Гээд одоо цэвэр Монгол ногооны одоо бидний доороо нэг 25 тонны зоолтой тийм төрөл бүрийн даршнууд гээд манай ногоочдынхаа ногоог бид нар ингэж одоо хүмүүстэй хүргэж байна. Энэ өвлийн одоо хүйт энэ өвчин зовлонтой энэ үед бол энэ одоо Монголын хөрсөнд ургасан энэ ногоог бид нэр цаашдаа түгээгээд энэ ногоочдынхаа одоо хөдөлмөрийг үр дүнгүй болдог энэ зүйл. Сая бүгдээрээ сонссон баг. Манай ногоочд бол үнэхээр сайн тарьдаг болцсон. Хүмүүс энэ босод хүнсний ногоогоо сайхан тарьдаг. Ганцхан хүн хүчний доголдол. Сая намар яв. Манай Жаргалант Борнуурын одоо хураасан төмсөө энэ хүүтэнд хурааж авч чадахгүй хүн хүчний дутагдлаас болоод бүр сошиал дээр зарлаад одоо ингээд хурж ирээд өөрөөсөө зүгээр үнгүй түүгээд авчихаагээд харж агаад одоо хичнээн 100 тоноо төмсөө одоо хөлдөөцсөн юм хүмүүс байна. Тэгэхээр энэ дээр дахиад монголчууд минь жоохон эвсэж нэгдээд энэ төр нь энэ одоо оюутнууд энэ одоо юугийн цэргийн албан хаагч нараа ингээл бид нар чинь Монголыгаа хангаж ирсэн штэ. Энэ одоо 90-ад оноос өмнө бол бидний оюутан байх үед бол намар 11 сарын дунд хүртэл бид нар Борнуурын байцаан дээр байцаа хураалцаад ингээл явж ирсэн. Энэ тариа ногоогоо төв одоо наадам хийдэг студионд авчираад Сүхбаатарын талбай дээр хүртэл тариагаа аваачаад нуруулдаад хучаад ингээ байж исэн үе саяхан шүү дээ. Энэ жимс ногоогийн чинь манай жимс ногооны сангийн аж ахуйнууд бүр одоо л бид нар гайхаад байгаа болохоос тэр алим жимсийг чинь миний аав ээжүүд тарьцсан юм аа. Энэ гутлан хувцаа бүгдийг хийж исэн. Өнөөдөр одоо шөнийн ажилтаа ийм үйлдвэр байгаа мó. Энэ бүх үйлдвэрүүдээ одоо хөвчлөлнэрээр ингээ устгацсан бүгдийг гаднаас зөөж штэ. Монголчууд чаддаг. Тийм учраас энийг эргэж хийгээд одоо бус тийм нь яах вэ? Тэр гаднаас зөөгөөд биеиндээ панцлаад наймаалт юм байгаа. Одоо бид нар бол зах зээлд ороог байгаа. Зүгээр л одоо панц 8 хийж байгаа байхгүй. Энэ олон дэлгүүр тэр олон сайхан мэрэгчлээ залуучууд 1 метрийн зайтай ижил хятад бараа зараад хэн хизээ хөгжих юм бэ? Одоо жоохон үйлдвэрлэлөө одоо жоохон баялаг бүтээг юм бүтээл гаргалдаа. Сайхан ногоо гаргаад ямар урамтай хураагаад үр хүүхдүүдтэйгээ баяр жаргал идэлээд ингэж амьдрах хэрэгтэй шүү дээ. Энэ малынхаа одоо үр шимийг бид нар одоо хүртэх хэрэгтэй байна гэх мэтийн ийм зүйл. За яг хөө мэдээж хэрэг нэг завшаа олдсон дээр та нарыг жоохон чилээсэн бах ингээд баярлалаа. Нарийн ногоо тарих хүлэмжээ аж ахуй эрхлэхэд байнгын одоо зөвлөгөө сургалт өгнөө. Энэ дээр бид нар туслана. Алдаж онсон юм а ярина. Эн чинь бидний ирээдүйд үр хүүхдүүдэд эрүүл одоо хүнсээр хангах хэрэгтэй байна. Ингээд баярлалаа. Юмд зовлон байгаа. Тэгтээ маргааш Монголд нар гарна. Өөдрөг байцгаана. Тийм ээ. Ингээд та нартай эрүүлэн хийх хүсье. Баярлалаа.